цаагаа хэзээ ирэх юм бэ? Одоохон ирнэ. Дахааны юм уу? Яг ирэхгүй байна. Ирж байгаа. Пицца эртэл эмийн хүүдээ үлгэр яриад өгье. Ямар үлгэр вэ? Хөнгөр үшийн тухай үлгэр. Эртээ урдын цагт эмгэн өгөн хоёр амьдран суудаг байжээ. Өгөн нэгэн өдөр эмгэ боов хийгэч гихт нэмгэн. Яга пицца хийлгээг юм боло. Авдрын яролоос атг гурил авч савны яролоос шанаг гурил олж. Авдар гэж юу юм? Авдар гэж юу? Авдар гэж хэрэгтэй чухал зүйлд байдаг савыг хилдэг юм аа. Аа, авдар гэж пиццаны хайцгийг хилж байгаа мó. Үгүй хүмүн, дээр үд тийм юм байгаагүй юм шүү дээ. Гурилын өрөмтөө сүүгээр зуурч, өнкрүүлж илдэж хийгээд өтгөн тосон таарч, өнкрүүш боо хийгээд. Аа, өнкрүүш боо. Аа, өнкрдөг пицца юу? Үгүй дээ хүмүн, өнкрүүш гэж боорцог байдаг байхгүй юу да? Пицца ч гэсэн өнгөрнө шүү. Та пиццатай үлгэр яриад өгөө. Аа, за, пиццатай үлгэр ярил л да. Тэгэд пиццага хөргөх гээд цонхон дээр тавьжээ. Гэтэл пицца гинтхэн хөдлөөд цонхноос тавцсан дээр, тавцсангаас шалан дээр буугаад хаалгаар гарan хашаагаар дамжин өнкөрчээ. Гэтэл замд нь чонд арилдаад ямар амттай пицца харагдаж байна. Итэндээ. Чамд намайг битгий идээч дээ. Би чамд дуудулж өгье. Авдрын яролоос гарсан, атг гурилаар хийсэн, савны яролоос гаргасан, шанаг гурилаар хийсэн амт гэж төгс амтд пицца бичэн айхтар чон чамаас амжид зүхтэж чаднаа. Гэж дуулаад зогтчээ. Тэгэд баавгаа гарч ирээд ганцхан пицца л байх юм уу? Найзууд нь хайрцчихсан бэ? Тусалгүй юм уу? Энэ чинь үлгэр шүү дээ. Нэг яадаг үлгэр автар байна. Тэр би хийхгүй юу? Пицца ганцаараа биш, найзуудтайгаа байна. Би үлгэр яри. Пицца ганцаараа багванаас зүхтэж батал найзууд нь туслахлаар гарч ирлээ. Бага найзуудаа хаснаага зүхтжээ. Өнөг ирээд 3 сайхан багцуудаа гизээ цаттал эдэн дээ гэж хэлсэн гинэ. Бэ, найзууд нь туслаад бүгд хамтаа зүхтээч гэсэн штэ. Хамтдаа идвэл илүү хамттай. Пицца хаат 7555 5555.